За, олон жил бичлэгээ хийгээгүй уучлаарай. Уучлаарай, уучлаарай, уучлаарай. Би маш гомдолтой. Та нар маш их гомдолтой байх. Би энэ бичлэгээр юу тоглоно гэж бодов. Roblox өөр нэг интернет дутсан юм уу? Тэгэхээр ийм тоглоом тоглоом даруулж. Ой, энэ илүү бичлэг тоглоомгоо бичлэг хийдэг нь энэ. Үгүй. Чамд байдаггүй юм. Манайхан дээр чинь байхгүй. За, би энэ хоёр дахь үеийг тоглоно. Нэгдүгээр нь чадахгүй жижиг үе те. Үгүй, хоёр дахь үе, хоёр дахь бүлэг чинь аймар. За, тэгвэл хоёулаа байлаа. Би нүгээр ганц тоглож. Үгүй. За, хоёр дахь тоглолт. Яа, ямар хэцүү харагдаж байна. Яа, энэ ямар хэцүү харагдаж байна. Наад чинь хэцүү харагдаж байгаа болохоос амархан шүү. Чи тоглож чадтаач. Энэ араа энэ тоглож чадахгүй байх те. За, ойлголоо да, битгий олон талын яриад. Чамайг юм хэлээд байгаа надад хэцүү байна. Яа, чи дуугаа л та. Дуугаа. Та бичиг үсэг ойлгохгүй юм. Дуугаа чи. Та бичиг үсэг ойлгохгүй юм. Үгүй. Та гэхдээ надаас том анги шүү дээ. Чи дуугаа л. Яна энэ бүр ийм хүн байгаа. Уучлаарай, уучлаарай. Ингээд бичлэг хийж байгаа мартсан байж би. За, энийг тоглохоо больё. Тэгэл энийг тоглож. Тра-ла, траларелу, траларелу, траларелу. Та нараа мэндлээрэй. No. За, мэндлэхгүй гэнэ. Мэндлэхгүй, би угаасаа мэндлэхгүй, би соёлгүй. Тэр та нар яах юм? Сонссон уу? Би зүгээр утсаа буцаагаад авчих уу? Хэний утас ээ? Би за зоригтойгоор ороод үзье заяа. Мэдээ. Тийм ээ. Тийм л оюун ухааны аварга гэж. Траларелу, траларелу, тра ла ла тра траларелу, тато. За, оруулсан. Би жоохон баатар танд байлаа. Крокодила би Миний лайлаг тавьчих. Юу лайла? Үү за. Ока ла бла бла. Энийг хардаа гоё яагаад. Муухай. Энэ бол гоё тоглоом болохоор манай эхлэгэндээ хүндлэхгүй ханддаг болсон байна. Танаас их жаахан хүмүүс үзэж байна. Тэгэхээр яах юм? Таны бичлэгэн дээр бүр лайк дарахгүй болж байна. Тэгээд юу гэж? Таны топик чинь зарцуулж байна. Тэгээд юу? Таны байрыг чинь зарцуулж байна. Тэгээд Баярлалаа. Шүн шүлэг. Тэгээд бүр жинхэнээсээ мобайл тогломоор санагдав. Наа за ингэж нуугдсан юм байна. Яана, энэ яг намайг хайгаад байна шүү дээ. Ашгүй яваад. Юм яваад. Энд явж байхад аймар ядаргаатай. Тэгээд юу гэж? За, баяртай.